хүүхдүүдийг сурталчилж яваарэ. Ажлын их өндөр амжилттай яваарэ гэж хүсэн өрөөе. Гэдэг би эндээс 2 цагийн зайтай Ричмонд хотоос ирсэн байна. За. Энэ чуулга уулзалтанд оролцож байгаа таны сэтгэлдлийг сонсомоор байна. За үнэхээр энэ чуулга уулзалтанд оролцоод үнэхээр гайхамшигтай оюунлаг чадвартай эмэгтэйчүүд байдаг юм байна. Ялангуяа бас харийн нутагт амьдарч байгаа ч гэсэн манай монголчууд хаа яваа газараа цоглог өөдрөг амьдардаг юм байна гэдгийг мэдэрлээ. Ер нь бол олон жилийн өмнө эх орондоо байхдаа хийж байсан ажлыг манай маш их санагдууллаа. Сэтгэл маш өндөр нь айгүй хэм бодож авлаа. За баярлалаа. Танаас гэр бүл дэх эмэгтэйчүүдийн өөрөг ролын талаар асуулт асуумаар байна. За гэр бүл гэдэг бол бас нийгэм ер нь хүний амьдралд хамгийн чухал үүрэг гүйцэтгэдэг гэж би өөрөө боддог. Би бол их азтай эмэгтэй гэж өөрийгөө боддгийн. Миний нөхөр бол их баян нөхөр. Юугаараа баян бэ гэж сэтгэлээрээ дэндүү баян. Хамгийн гол нь эр хүн ер нь манай ээж намайг залуу байхад хэлдэг байсан юм л да. Хүнийг хайрлж байж хүнээр хайрлалдгийн шүү гэдэг. Тэгээ энэ үг бол ер нь гэр бүлийг аз жаргалтай сайн сайхан байлгахад их нөлөө үзүүлдэг гэж би ээждээ их баярлаж авдаг. Тэгээд ер нь манай нөхөр хүний хамт олон найз нөхөд ер нь хаач явсан газараа харыг цагаанаар сүлж хатуг зөөлнөөр аялж ингэж явдаг. Үргэлж сайн сайхныг авчирч ингэж явдаг болохоор би их аз жаргалтай сайн сайхан амьдарч байна гэж боддог. Эмэгтэй хүн бас тэнд бас тодорхой хэмжээгээр үүр гүйцэтгэж байгаа л да. Тэгээ өнөөдрийн энэ агшныг ингээд бодоод харахад ер нь бид нар чи эмэгтэйчүүдийн баяр Мартин 8 ингээд дандаа л эмэгтэйчүүдэд магтан дуулж дандаа л тэдэндээ бэлэг баяр өгдөг. Энэ бол сайн аав, сайн хөвгүүд, сайн ханийн хүчээр бас хүүхнүүд өдөө зэрэгтэй сайн сайхан явж байгаа хаа гэж бод бүх ирчүүдтэй бас одоо энэ баярын мэндийг хүргье. Хамгийн түрүүнд би уламжлалынхаа талаар энэ хэлмээр байна л да. Бүдийн шашин бол манай одоодын уламжлал байгаа тийм. Бүдийн шашинд бол өнгө маш тодорхой өөрийн үүрэгтэй байдаг. Маш тодорхой өөрийн одоо гол чанартай байдаг. Энд дээр та нар харж байгаа мандлыг байгуулж байгаа. Та нар хэвээ Төрөлх урлагийн музей Монголд байгаа тийм. За назрын нэрээр Төрөлх урлагийн музейд орсон бол тэнд их томоо заал дүүргийн лойлон байгаа. Дөөхрийн лойлон гэдэг. Тэр лойлыг одоо яаж бүтээдэг юм чи явцнаар гэж байна л да. Нөгөө өнгөнүүдээ бол байрлуулсан байгаа үст тийм. Тэгээ энэ дээр өнгөнүүдээ байрлахтаа маш учиртай. Яг тэгэхээр гол төвд бүх өнгөл тавиад тэгээд тэр өнөөх надад одоо ертөнцийн одоо цэгүүдийг байрлуулсан. ертөнцийн дөрвөн зүгийг байрлуулсан байгаа байхгүй юу. За хамгийн түрүү ногоон өнгө маань одоо хой зүгийг шар өнгө маань урд зүг тэгээд зүүн зүг баруун зүг гэдэг ингээд яачихсан одоо энэ байчихсан ба. За тухайлбал энэ гэх юм бол энэ бол бүх өнгө түүн болж ирж байгаа. Одоо манай одоо лого аясан тултаар бүх өнгө түүн болж ирдэг. Тэгээ энэ дээр нөгөө нуцаг доржоо байрлуулаад гол сүрээ байрлуулаад тэгээд одоо энэ дээр нөгөө үүдүүдийг үүд хаалга үүд тийм ээ. Одоо тэр манай мандлын хот мандлын үүдийг байрлуулаад ингээд сүүлийн босгодод хот мандал гэж байна. За энэ хот мандал бол манай Заназрын музейн лойлон дөөхрийн лойлон гэсэн байт юм шүү. Та нар Монгол төчлөөр ажиллаж үзээ. Бүр маш том илүү жижигхэн хэсэг харагдаж байгаа. Ингээд гол юм дөрвөн өнгөн дээр энэ чинь өнгөнүүд харагдаж байгаа. Это дандаа зүгийг одоо бэлгэлсэн дөрсөв өнгүүд байж байгаа. Бүх өнгө бол одоо төгөл байгаа улаан өнгө бол одоо баруун зүг тийм ээ. Ногоон өнгө бол одоо хойд зүг гэх ингээд байрлалсан. Ийм утга учиртай бүлэг иржээ. Хөөх тансаг даашинзнууд байна уу? Чанарлаг, загварлаг, дэгчин харагдмаар л байгаа зү. Чансаатай хөлөглөж, дэлхийн дэвшилтэт технологиор гайхуулж, хэрэгцээтэй бүхний авах хүслийг тань биелүүлэх тун хэлбэрхэн боллоо. Америк автомашин, компьютер, захилгаан бараа, хувцас гутал гэд хүссэн бүхний та бид Монгол эмээнээр захиалаарай. Танд итгэлтэй хялбар шуурхай үйлчилгээг үзүүлж, таны захиалгыг гэрт чинь хүргэж гарт тань атгуулна. Бид Монгол Экспресс. Өмнөд Солонгос, Америк нэгдсэн улс, Итали гээд олон орнуудаар урлагийн тоглолтод оролцож явжээ. 2000 цэргийн салбарт авчирсан Америк дамжид 11 жилийн хугацаанд 3 төрлийн шинэ бүтээлүүдээр 4,000 гаруй урлагийн тоглолтыг зогсохгүй хийжээ. Америк цэргүүдэд Гамбагийн нураач гişгүй баярны алдаршил болмаар 2008 онд анхны нураач Нью-Йоркийн алдарт Бродвей театрын цэргийн хайзнаа Монголын уран нууртаар болон
шинэ уран бүтээл бол анхны нуграач дагаарын үзүүлбэр үзүүлэн гаргагдаж байсан байна. 2012 онд Америкийн авиацийн тэмцээнд оролцож бүх шүүгчээс өндөр үнэлгээ авсан. 2011 онд Америкийн Окага хотын авиацийн цомыг хүртсэн. Эгчдүү хоёр авиацсан маань зөвхөн нугарах биш, агаарын үзүүлбэрийг нугаралтайгаар хослуулан төлөвлөлдгаараа бусад дэлхийн нуграачдаас ялгардаг юм. 1980 Өчигмөчийн дээд сургуулийн бүжгийн ангид төгсөөд 1986-аас 91 онд Улсын ардын дуугүйчгийн чуулгад бүжигчин. Энэ хугацаанд Монгол орныхаа 11 аймагуд болон Аз, Европын орнуудаар аялан төлөвлөж байсан. 1991-ээс 2000 онд Ringling Brothers BB цэрэг орчин үеийн бүх төрлийн бүжиг буюу дасгалжуулагч мөн агаарын бие даасан гимнастик хийж эх орныхоо нэрийг өндөр дүргэн яваа гайхамшигтай босгон юм. Хуучин хөгжмөр бодисрын машин моделлондор 1987 оноос үндэсний дуугүйчгийн эрдэнэ чуулгад 12 жил тасгалгүй ажилласан. Чуулгад ажиллаж байхдаа Монгол орныхаа 15 аймгаар ардын хөгжмийн залуус 5 гишүүн төвлөрүүлээ эвлийн даалгавар аван ажлын төвлөрд хийж явжээ. 1992 онд Хойд Солонгос Ким Ир Саны 80 насны төрсөн өдрөд хаврын баярт оролцож байсан. 1993 онд Австрали улсад Монголын гой бүтээгдэхүүний сурталчилгааны тоглолтод оролцсон. 1994 онд анхны Монгол CD бол Игшилдэн Элден компани Германтай хамтран үүсгэсэн. 1993 онд сургууль Монгол Улсын сургууль Орос Японы улсын кино урлагийн дээд сургуулийн баримтат киноны дээд курсыг төгссөн. Монгол кино байгууллагад 16 жил ажиллахдаа 10 гаруй киноны тайлбар бичиж Монголын уран сайхны одод орчих хязгаар эцгийн гол Монгол даатгал Монголын 3 өдөр дээр хэмжээ даатгалын ажил зэрэг кинонууд туслах 2 дугаар найруулагчаар ажиллаж байжээ. Монгол киноны гайхамшигт найруулагч багш Сумхуу Сэдэн Сүрэн Дорж Самбуу Наван Наттай хамтран ажиллаж арим нэг туршлага хөрвүүлсэн. Өөрийгөө ийм азтай хүн гэж бодож авдаг айхтай эмэгтэй байна.
Монгол Улсын их сургуулийн философийн бакалавр, магистрийн зэрэгтэй. Шинжлэх ухааны академийн эрдэм шинжилгээний ажилтнаар улс төрийн боловсролын агентанд багшилж байсан. Сүүлийн 7 жилийн хугацаанд Microsoft Corporate тасралтгүй дэвшин ажиллаж байгаа ба одоогоор тус компани удирдагч програм менежер хийдэг. Microsoft компани ажиллах хугацаанд алтан 5 хошуу шинжлэгч буюу Innovation Hero онцгой гүйцэтгэгч гэсэн шагналуудыг бие даан авч байснаас гадна 2010 онд Microsoft-ийн SMSG Group-ийн дээд шагнал болох Platinum Award-ыг хүртэж байсан амжилттай яваа бүсгүй юм байна.